Өчигдөр минь хүргийн үзэгчтэй Хүндэрхан мэдээллийн хөтөлбөрийн пүрэв гарагийн дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Хэрлэн суманд өрнөсөн үйл явдлын мэдээг та бүхэндээ хүргье. Эхний мэдээнд анхаарлаа хандуулна. 21 аймгийн газрын харилцаа барилга хот байгуулалтын газрын үйлчилгээ цахимд шилжиж байхдаа холбогдуулан Хинтээ аймгийн газрын харилцаа барилга хот байгуулалтын газраас цахим үйлчилгээг иргэдэд сурчлах үйл ажиллагааг өнөөдөр Зүүн бүсийн эвт худалдааны төвд зохион байгууллаа. Одоогийн байдлаар 17 төрлийн үйлчилгээг цахимаар авах боломжтой бөгөөд улам боловсронгуй ил болсноор олон төрлийн үйлчилгээг цахимаар авах боломжтой хэмээн албаныхан мэдээлж байна. За газрын харилцаагийн цахим шилжилт аян 21 аймаг 9 дүрэгт одоо нэгэн зэрэг бас шилжиж байна. За Хинтээ аймгийн тухайд ч бас өнөөдөр бас шилжиж байгаа таатай мэдээллийг та бүхэндээ дуулгая. Та бүхэн одоо цахимаар за энэ зүйлийг хэвлэж авах хүсвэл Хинтээ аймгийн эвт худалдааны төвийн Монголио сурчлах төв болон Хэрлэн сумын засаг даргын тамгын газар болон газрын харилцаа барилга хот байгуулалтын одоо газраас та бүхэн одоо гэр зүйлүүд авах боломжтой. За иргэн одоо 5 дахь багийн иргэн маань өнөөдөр газраас өөрийн гэсэн өмчлөлөө авч гэрчлэгөө болон кадастрын зураг за мөн одоо газрын одоо гэрээгээ одоо 5 минутын дотор хэвлж авсан ийм одоо зүйлийг та бүхэнгөө сурчлаа. Тэгэхээр иргэд маань та бүхэн ямар нэгэн байдлаар цаг хугацаа орон зай үл хамааран за өөрт ойрхон байгаа энэ цэгээр дамжуулан газартай холбоотой 17 төрлийн одоо үйлчлэгийг нэгэн зэрэг нэг дороос авах боломжийг бас бүрдүүлж байгаа юм байна шүү. Газар зохион байгуулалт хот төлөвлөлтийн цахим системийг ашиглан тухайн жилийн газар зохион байгуулалтын төлөвлөгөөтэй цахимаар танилцах, санал өгөх, газрын биржийн цахим системд Монгол орны аль ч аймаг сумаас хандан газрын дуудлага худалдаа, төсөл сонгон шалгуулалтанд оролцох, газрын кадастрын мэдээллийн сан, дан системээр дамжуулан хандаж өргөдөл гаргах, газар эзэмших, эрхийн гэрчилгээ, кадастрын зураг, газар эзэмшүүлэх гэрээ зэрэг бүхий л баримт бичгийг цахимаар хүлээн авах боломжтой болоод байна. За ер нь бол газрын харилцаатай холбоотой асуудал Монгол улсын хэмжээнд бас нэлээдгүй яригддаг. За газрын алба хүн сурталтай байна, чирэгдэлтэй байна. Үйлчлэгээ нь бол бас ил тод нээлттэй биш байна гэдэг. Тэгээ энэтэй холбоотойгоор бол 2021 оныг газар зохион байгуулалт геодез зураг зүүн газар газрын харилцаа цахим шилжилт за нэрэмж жил болгон зарласан байгаа. За сүүлийн жилүүд ялангуяа энэ газрын харилцааны төрөөс үзүүлж байгаа үйлчлэгийг бол ер нь бол цахим болох гэд нэлээдгүй олон одоо мэдээллийн сан системүүдийг бол бий болгосон. За үүний нэг нь бол энэ газрын удирдлагын нэгдсэн цахим систем. За дотроо бол 3 цахим мэдээллийн сан, 5 цахим мэдээллийн системээс бүрдэж байгаа. За газар gov.cg гэдэг портал вебсайт. За нөгөө талдаа бол гар утсан дээр иргэд маань газар аппликейшнийг суулгаад газрын харилцааны одоо 17 төрлийн үйлчилгээг бол шууд орон зайнаас үл хамааран авах боломжтой болчих. За ялангуяа газрын гэрээ гэрчилгээ, кадастрын зургийг бол хэвлж авч байгаа маань бол маш их том давуу тал болж байна. Иргэд бол газрын салбарын харилцааны салбарын үйлчилгээг чирэгдэлгүй шуурхай болгож байна. Дээрээс нь цаг хугацаа санхүүгийн хувьд бас хэмнэж байгаа. Цахимаар одоо газрын гэрээ гэрчилгээ, кадастрын зургийг бол хэвлж авахдаа хуучин үн цаасан дээр хэвлж өгдөг байсан. Банкнд тодорхой хэмжээний мөнгийг бол тушаадаг байсан бол өнөөдөр шууд одоо үн төлбөргүйгээр цаг хэмжсэн одоо нэг 5 минутын л ажил одоо хугацаа бол зарцуулж байна. За ийм системийг бол нэвтрүүлээ явж байна. Аймгийн даргын Хинтээ 2024 үйл ажиллагааны хөтөлбөрт иргэн төвтэй төрийн үйлчлэгээ арга хэмжээг за төлөвлөн хэрэгжилтийг бол хангаа ажиллаж байна. За үүний өрөөнд бол за төрийн албан агчдын сахилах хариуцлагыг сайжруулах, за мөн төрийн албан агчдын мэдлэг боловсрол ур чадварыг дээшлүүлэх, за мөн иргэдэд төрийн үйлчлэгийг за чирэгдэлгүй шуурхай хүргэх зорилгоор нэлээдгүй олон төрлийн ажлыг бол за аймгийн стран хамгын газар, за түүнийг дэрэгт хэрэгжүүлэгч агентлаг төрийн байгууллагууд хамтран бол зохион байгуулан ажиллаж байна. За тухайлх юм бол за Монголио цахим систем байгаа. За үүнийг за аймгийн нутаг дэвсгэрийн хэмжээнд хэрэгжүүлэхийн тулд за Монголио системийг нэвтрүүлэх багийг за аймгийн даргын 2021 оны 01 цахимжаар одоо байгуулан ажиллаж байна. За энэ дээр бол бүх төрлийн байгууллагууд за мөн сумдад бол за багийн гишүүд бол ажиллаж Монголио системийг сурталчлах. За мөн иргэдийн гар утсанд за Монголиогийн аппликейшнийг суулгаж за үйлчлэгээ авах чиглэл зааврыг өгөх. За дээр нь мөн адил одоо төрийн үйлчлэгээ нэгдсэн төв байна. За энэ дээр мөн Монголио сурталчлах цэгийг за 2021 оны 6 дугаар сард бас бид бүхэн байгуулан ажиллаж байна. За уг цэгээр бол өнөөдрийн байдлаар нэг 200 орчим иргэн бол
За одоо утсан дээр аппликейшн татчих авч ийм одоо зааварчилгаа авсан байна. Тус цагийн ажилтнаар бол. За дээр нь 18 сум. За мөн одоо Бэрх хотод за хур систем буюу ийм Монголыг нэг төрөл болох одоо цахим үйлчилгээг бүх сумдынхаа тамгын газартай байршуулад за иргэд тус системээс 50 гаруй төрлийн үйлчилгээг цахимаар авах бас ийм боломжийг бүрдүүлээд ажиллаж байна. За Хинтээ аймгийн Хэрлэн сумын иргэд өөрт ойрхон байрлах дараах 3 цэг болох зүүн бүсийн эвт худлааны төв болон Хэрлэн сумын засаг даргын тамгын газрын харилцаа барилга хот байгуулалтын газар гэсэн байршилд суйрлуулсан тоног төхөөрөмж хэвлэгч машин ашиглан үйлчилгээгээ авахаас гадна ухаалаг утастай иргэн Монгол орны хаанаас ч үйлчилгээгээ авах боломжтой. Захиран системийг ашиглан 4-р авгийн иргэн инхтвя шинэхэн газрынхаа гэрээ гэрчилгээ кадастрын зургийг 3 мэднэтийн дотор авсан байна. Кадастрын зураг гэрээгээ гэрчилгээгээ ингээд маш хурдан авлаа штэ. Тэгэхээр өмнө нь бол маш чирэгдэл явж олон зүйлүүдийг амжуулдаг байсан бол та маш одоо хялбархан байдлаар авлаа. Тэгээд цахим шилжил танд яаж нөлөөлж байгаа вэ юм лээ? Ажил хэмээсэн ер нь энэ газар гэдэг чинь зүгээр юм байна. Тийм шилжүүлэх хийх чинь дээрээ хийх чинь үн төлбөргүй мөнгөгүй одоо яах вэ дараа авъя гэхгүй одоо аюу амар болсон байна. Ийм юм яасан эднэрт баярлж байна. Өмнө та одоо ямар нэгэн байдлаар газрын шилжүүлэлт гэрчилгээ энтрийг бол нэлээд олон шатаар одоо тэгэл юуны иргэний бүртгэл энэ төр орохгүй газар байхгүй баахан газараар орж ижил гардаг байсан. Тий. Одоо бол төргийн шуурхай айгуу сайхан болсон байна уу? Гялсал ирдөө. Хэдхэн минутанд л гараад ирж штэ тий. За баярлж байна. Таны овгнэр Гончиг дэржин ихтэй. Хэдгээр баг иргэн блэ? 4-р аг иргэн. За баяр. Надад хаад энийг өгчих би. Өнөөдрийн байдлаар 17 төрлийн үйлчилгээгээр хязгаарлагдаж байгаа ч цаашид тус систем улам боловсронгүй болж хөгжих юм а. Гол нь иргэдэд цахим үйлчилгээнд суралцаж цаг зав санхүүгээ хэмнэх мэрэгчлэтний үд сахиж хүлээж суухгүйгээр өдөр тутамдаа ашиглаж сурах хэрэгтэй байна. Хинтээ аймаг анхудаа төсвөөс хэмнэсэн мөнгөөрөө баг дунд орлоготой болон төрийн албан хаагчийг орон сууцсах зорилгоор Хинтээ орон сууц орон нутгийн өмчит аж ахуйн тооцооны газрыг байгуулсан. За 60 айлын 2 блок орон сууцыг 2021 оны 6 дугаар сард шавыг нь тавьж байсан бол цар тахлаас үүдэн барилгын материалын хүрлцээ хангамж мөн үнийн өсөлтөөр шалтгаалan 2022 оны 2 дугаар улирал нь ашиглалтанд орохоор болсон байна. Хэрлэн сумын 3 дугаар баг шинэ өндөрхөн хороололд баригдаж байгаа Хинтээ орон сууцны 2 блок 60 айлын орон сууц энэ ондоо буюу 12 дугаар сард ашиглалтанд орох байсан ч ковид цар тахлаас үүдэн барилгын материалын татан авалт үнийн өсөлтөд шалтгаалan цаг хугацаанд орох боломжгүй болжээ. Гэхдээ барилгын ажил зогсоогүй татан авсан материалд тулгуурлан ажил явагдаж байна. Тус орон сууц 2022 оны 2 дугаар улиралд ашиглалтанд орно. За иргэдийн одоо хүлээлт болоод байгаа Хинтээ орон сууцны одоо захиалгыг хизээ авах вэ? Барилга ямар шатанда явагдаж байгаа вэ гэдэг байдлаар одоо яг энэ Чингис хотын иргэд бол нэлээд хүлээлт өндөртэй байх шиг байна. Тэгэхээр барилгын явц ямар байна? За одоо яг хэдэн хувьтай явж байна? Захиалгыг бол нэг 10 сард авна гэсэн байдалтай байсан бол одоо яг нөхцөл ямар байгаа юм талаар. Баярлалаа. Хинтээ орон сууц орон нутгийн өмч аж ахуйн тооцоололт үйлдвэрийн газраас хэрэгжүүлж байгаа шинэ өндөрхөн хороололт баригдаж байгаа 2 блок 30 айлын орон сууц буюу 60 айлын орон сууцыг шавыг 2021 оны 6 сарын 18-нд төвтөд тавьж эхлүүлсэн. Ингээд ковидын нөхцөл байдлаас болоод улс орон даяар барилгын үндсэн материалын хомсдол болон үнийн хөргөдөл үүсч одоо бидний ажилд бас цаг хугацааны хувьд жоохон нөлөөллөө. Тэгвэл бид бол одоо ажлыг зогсоогоогүй бас их бага хэмжээгээр ажлыг явуулж байгаа. Иргэдээс бол одоо захиалгын талаар ямар байдлаар одоо борлуулалтаар маш их асуулга, лавлгаа авах хүсэлтэй одоо утас шөрмсөөр хандж байна. Тэгээд энэ талаар бас мэдээлэл өгчий гэж бодож байсан. Манай нэг блок барилга бол энэ жил дуусах төлөвлөгөөтэй байсан боловч одоо эх хонд шилжиж дуусах хугацаанд шилжих нь бол тодорхой болоод байна. Гэхдээ одоо үнийн хөргөдөл болон материалын хомсдлоос болоод бид одоо урьдчилсан байдлаар бол нэг блок барилгынхаа материал таталтыг бол үндсэн материалыг бол ихэнхдээ манай гүйцэтгэгч компани хийсэн байгаа. Тэгээд бид одоо орон нутгийн өмч үйлдвэрийн газар дээрээ захиалга авах журам боловсруулах комисс байгуулж чад
ижил төрлийн үйл ажиллагаа явуулж байгаа барилга угсралтын ажил гүйцэтгээд худалдан борлуулж байгаа компаниудаас захиалга авах журам банкугийн байгууллагатай яаж холбогддог вэ гэдэг судалгааг бүрэн хийсэн байна. Одоо энэ 10 сард авахтайгаад захиалга авах журмаа хийж дуусгана. Тэгээ 11 сарын гарan гот одоо иргэдэд зарлал нийтэд одоо сошиалор ч юм уу одоо олон нийтийн мэдээллийн хэрэгслэр зарлаж захиалга авах журмаа нийтэд ингэж түгээж захиалга авах ийм төлөвлөгөөтэй ажиллаж байна. Эхний ээлжинд одоо хичнээн айлын захиалга авах гэсэн үг. За бидний зорилго бол гүйцэтгэгчтэй байгуулсан гэрээнээр бол энэ жил 30 айлын орон сууц нь ашиглалтанд орох. 22 онд 2 дугаар үйлрэлд дараагийн 30 айлын орон сууц нь ашиглалтанд орох зорилготой байсан. Гэхдээ одоо энэ жил бол нэг орон сууц нь бол ашиглалтанд орох хугацаанд жоохон хойшлоо гэж би түрүүн дээр хэллээ. Ирэх онд энэ хоёр барилга маань үндсэндээ нэг багахан хугацааны зөрүүтэй ашиглалтанд орох зорилготой л дараагийн зорилго тавиад байна да. Ер нь одоо ингээд боловсруулж энэ нийтлэг одоо зорилго нь юу гэдэг нь те тавигдах шаардлага нь яг ингээд зах тухаас нь яриул юу гэдэг нь те урьдчилгаа хэдэн хувь байх хэвээр ийм хүмүүс оролцох боломжтой захиалгах боломжтой гэдгийг жоохон татгуулаад яриул. За орон сууц борлуулалтын хувьд бол арилжааны банкуд одоо орон сууц ипотекийн зээлэндээ ямар шаардлагууд тавьж гэнэ үү? Тэр шаардлагаар борлуулна нэг нь. Хоёрдугаар болохоор бэлэн мөнгөөр борлуулах ийм хоёр варианттай. Иргэдээс хөнгөлөлт эдлэх хүсэлтэй мөн түрээсэлж байгаад эзэмсэх хүсэлтэй тийм янз бүрийн хувилбараар одоо санал хүсэлт байна. Тэрийг яаж хэрэгжүүлэх үү гэсэн лавлагаануудыг бас их тавьж байна л да. Тэгээд энэ жилийн хувьд бол ямар нэгэн хөнгөлөлт байхгүй гэсэн чиглэлтэй л ажиллаж байна. Дараагийнхаа байдлыг барихын тулд одоо төсвөө гаргаж байгаа учраас тийм. Тий одоо энэ шин тутам байгуулагдсан. Тэгээд бид бас орон нутгийн төсөвт бас хувь нэмэр оруулах бас зорилготой. Тэгээд дараагийн алхам бас тэнд мөн л одоо энэ орон сууцны одоо хөтөлбөр хэрэгжүүлэх учраас дараагийн хөтөлбөрт маань одоо бас хөнгөлөлтийн юм шигтгэгдээд явах гэж бодож байна. Иргэд тухайн барилга захиалгаа хизээ хэрхэн авах, ямар журам нөхцөлийн дагуу хэлтэй хүлээн авах зэрэг хүлээлт их байна. Хинтээ орон сууц орон нутгийн төсөвт үйлдвэрийн газар нь шин тутам байгуулагдсан учраас захиалга авах журмаа боловсруулж байгаа гэлээ. 11-р сараас эхлэн иргэдээс 60 айлын орон сууцны захиалга авч эхлэн тухайн хоёр орон сууцны хувьд ямар нэгэн хөнгөлөлт урамшуул болон түрээслээд өөрийн эзэмшлийн болох боломж хараахан байхгүй гэдгийг хэлж байна. Бас хүлээлттэй байна. За одоо барилгын үйл явц ямар хувьтай явагдаж байна? Материал татан авал болон бусад зүйлүүд нь хэр хангагдсан байгаа хэлээд өгвөл. За одоо бид хэдийн зогсож байгаа энэ эхний блок бол нэг давхрын өрлөг ингээд өнөө маргааштай дуусгах гэж байна. Тэгээ уучлалт хийгээд хоёр давхрын өрлөг эхлэе явчихна. Зүүн талд болохоор хоёр дахь блокны суурь ажил дуусчихсан. Өрлөг эхлэхэд билээ. Бүх материал нь бэлдсэн. Одоо ингээд маргааш өглөөнөөс өрлөг нь эхлэх гэж байна. 3 дахь блокны суурь бол суурийг ухчихсан. Энэ жил суурь хийгээд ирэх хавар ернийхээ 4 сар гээд барилгын ажил бол эхэлчих гэнэ. Тий. Хүн хүчний хувьд ер нь ямар байна? За яг энэ ковидын нөхцөл байдалд одоо барилга болох нэлээд хүндрэлүүд бас гараад байгаа шүү гэнэ. Энэ талаар та мэдээлэл өгвөл. Яг хүн хүч бол одоохондоо манайх л гайгүй л байна. Одоо энэ блокн дээр ихэд 20 хүмүүс байна шүү дээ. Тэгээ 6-7 өрлөгчин 6-7 туслах тэгэл энэ 20 дуусаад ажиллаж байна. Тий. Ковидос шалтгаалаад одоо барилгын татан авалт олдоц гэдэг зүйлүүдийг та бүхэн яаж материалын хувьд бол олдцол жоох муу л байгаа. Одоо хүчлэлтийн автан гэхэд 7 сараас хойш татхад нэг 100-аад 1-2 давхар очиход авт ирчээд ийж. Тэгээ өвлжин татандаа тэгээ хавар ажиллаа эхлэхэд ер нь бол тоос бол хангалттай байгаа. Тэгээ иргэд бас асууж сургалж ирж явах юм уу? Иргэдүүд захиалга өгье хэзээ ашиглалтанд орох уу гэдэг байдлаар бол асууж л байна. Орон сууцны анхны метр квадратын нь сая 350 мянга орчим байхаар яригдж байсан боловч материалын үн огцом өссөнтэй холбогдуулан өнөөдрийн байдлаар метр квадратын нь сая 500 мянга орчим байхаар тогтжээ. Гэхдээ яг ижилхэн хийцээр баригдаж байгаа орон сууцны одоогийн зах зээлийн үн метр квадрат нь сая 900 мянга байгааг онцоллоо.
Дараагийн мэдээ. За улсын хэмжээнд 2021 оны 2 дугаар ээлжийн цэрэг татлага эхэлсэн байна. Өнгөрсөн авар цэрэг татлага болоогүйтэй холбогдуулан ачаалал их байна. Гэхдээ залуусын оролцоо өндөр байгаа Хинтээ аймгийн цэргийн штабаас онцолж байна. Энэ жилийн тухайд 200 орчим цэргийг Харьяа цэргийн ангид хуваарлахаар болсон байна. Дэлхийн нийтийг хамарсан цар тахлаасуудан 2021 оны 1-р ээлжийн цэрэг татлагыг улс орон дээр зохион байгуулаагүй. Харин 20-р ээлжийн цэрэг татлагыг зохион байгуулж эхэллээ. Залуусын оролцоо сайн байна. Халдвар хамгаалтын дэглэмийг сайтар мөрдүүлж, баг бүрээр нь дуудаж эмчийн үзлэгт оруулж байна. Оюутнуудыг заавал өөрийн харьяа тухайн орон нутагт ирж цэргийн үзлэгт оруулах журмын дагуу тэднийг орон нутагт нь дуудан ирж үзлэгт оруулж байна гэлээ. За аймгийн стратегийн 436 дугаар захирамжийн дагуу 2021 оны ээлж цэрэг татлага явагдаж байна. За энэ жилийн хувьд бол одоо бас дэлхийн нийтийг хамарсан COVID-19 сар тахлын одоо тархалтын үед явагдаж байгаагаар бас нэлээд хүндрэлтэй онцлогтой явагдаж байна. За ингээд ер нь бол цэрэг албан татагдагчдын бол их зоролцоо бол бас харьцангуй гайгүй. Ерөнхийдөө бол одоо яг одоогийн байдлаар ковид өвчин тусаад хэвтэн эмчлүүлж байгаа болон тусгаарлалтанд иргэдэг бол цэрэг албаны хуулийн 12 дугаар зүйл заасны дагуу хүндэт үйлс шалтгаантай байсан тооцож одоо бичвэрэн тэмдэглэл хийж байгаа. За бусад залуучууд бол одоо цэргийн албанд хамрагдах цэрэг татлаганд хамрагдах явц бол нэлээд бас дажиг өндөр хувьтай байна. За оюутан залуучуудыг бол одоо энэ жилийн үед бол бас татаж одоо энэ цэрэг татлагын байранд ирэх чиглэлийг өгсөн байгаа. Цэрэг албаны хуулийн 16 дугаар зүйл заасны дагуу оюутан залуучуудыг чөлөөлнө гэсэн заалт бол байхгүй байгаа. Тийм учраас оюутан залуучууд бүгд одоо өөрсдийн биеэр ирж цэрэг татлаганд хамрагдах нь зүйтэй юм аа. За энэ хаврын хувьд бол бас цэрэг татлага зохион байгуулалт хойшлогдсон байгаа. Тэгээд манай аймгийн хувьд бол жилдээ 2 ээлжээр татдаг. Энэ жил одоо 1 удаа татж байгаа учраас цэрэг албанд явах сонирхолтой залуучууд болон одоо нийт хамрагдах хэвээр хувь бол нэлээд өндөр байна. За Батлан амлах яам, за хууль зүйн яам, эрүүл мэндийн яамнаас одоо хамтран гаргасан засгийн газрын 144 дугаар тогтоолоор батлагдсан цэргийн албаагч эрүүл мэндэд тэнцвүүлэх болон цэргийн албаагчийн эрүүл мэндийн байдалд дүгнэлт гаргах журам гэж журам байдаг. За энэ журам дээр одоо цэргийн албан тэнцэхгүй өвчин эмгэгчлийн жагсаалтыг одоо төрөл тус үүрээр нь гаргас одоо нэлээд нарийн жагсаалт одоо үзлэгийн журам байдаг. За үүний дагуу бол үзлэг явуулж байна. Мөн одоо засгийн газрын 144 дугаар тогтоолоор батлагдсан журамд заасны дагуу 8 төрлийн шинжилгээ онцлогоог бол одоо хүн нэг үрээс авчин гэж үзлэгийн үеэр одоо онцлогоотой нь одоо харьцуулж толгож үзэж байгаа. За үүн дээр нэмэгдээд одоо ковидын төрөвчсөн тестийг мөн одоо авч ажиллаж байгаа. Энэ жилийн үед бол коронавитой холбоотой зөвхөн нэг удаа л одоо цэрэг татлага маань явагдаж байгаа. За ерөнхийдөө бол манай цэргийн насны залуучууд бол маш сайн хамрагдаж байгаа. За эдгээр дотроос бол хасагдалт бол бас өмнө жилиг бодвол бас харьцангуй гайгүй байна. Ер нь бол нэг удаа хийж байгаа учраас хязгаарын тоо бол нэлээд өндөр байгаа. Гэхдээ хамрагдалт бол сайн байгаа. Эрүүл хүмүүс маань нэлээд сайн байгаа учраас ер нь бол тоо бол хүрэх юм магадaltaй байгаа. За ихэвчлэн манай цэргийн насны залуучууд юунаас бол ямар өвчин зөнхөлж одоо хасагдаж байна уу гэхээр гэмтлийн гаралтай. Гэмтэл одоо маш нэлээд их авдгийн байна. Одоо энэ залуучууд маань одоо ялангуяа одоо энэ мөчтийн гэмтлүүд тийм ээ гар хөл хугарсан тийм одоо мистасалд орсон иймэрхүү байдлаар бол нэлээд хасагдж байна. За тийм учраас одоо цаашдаа залуучуудтай хандхад бол зөвхөн энэ цэрэгт явах цэргийн үйл ажиллагаанаас гадна тухайн хувь хүний одоо эрүүл мэнд өөрийгөө одоо бас хамгаалахын юм дээр бол одоо янз бүрийн тэр бэртэл гэмтлээс өөрсдийгөө осол гэмтлээс маш хамгаалах хэрэгтэй юм байна. Үзлэг тамарсан залуусын дунд чихний хингэрэг зорхоо, гэмтэл бэртэлтэй, ядаргаа султаатай, амны хүндийн эрүүл мэнд гэх асуудлаар тэнцэхгүй байх тохиолдол багагүй гарч байна. Энэ нь хятад мотоцикл захин орчны байнгын хэрэглээ болгосонтой холбоотой хэмээн эмч нар үзэж байна. Сонирхол байхгүй юу. За эрүүл мэндийн энэ дотор үзлэг ер нь ямар зохион байгуулагдаж байна гэж бодож байна? Сайн л байх шиг шүү дээ. Одоо хэдэн настай вэ? Одоо 24-тэй. 2020 оны 2 дугаар ээлжинд тацагдсан дайчид 10 сарын 14-нд Дорнот аймгийн Хилийн цэргийн дайчид анги болон Улаанбаатар хотод албахаасан дайчид Хинтээ аймагтаа халагдаж ирнэ.
Ундрахаан мэдээллийн хөтөлбөрийн пүрэв гарагийн дугаартай хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Үзшийг сайхан өрүүлээрэ маргааш эдний ажилд амжилт хүсье.